цаг хурлын дарга хэрхэн гүшүүдээ. Та бүхэнд батлан хамгаалах салбарт хамтран ажиллах тухай Монгол Улсын Засгийн Газар, Бүгд Найрамд Төсөлтийн Вьетнам Улсын Засгийн Газар хоорондын хэлэлцээрийг соёрхон батлах тухай хууль эмчлэлийг танилцуулж байна. Сүүлийн жилүүдэд Монгол Улс, Бүгд Найрамд Төсөлтийн Вьетнам Улсын харилцаа хамтын ажиллагаа, улс төр, худалдаа, эдийн засаг, соёл, батлан хамгаалах зэрэг олон салбарыг хамран өргөн хүрээнд хөгжиж байна. Манай хоёр орон цэргийн салбарт хамтран ажиллах нь бүс нутгийн хэмжээнд цэргийн ихтгэлцэл, харилцан ойлголцлыг бэхжүүлэх, тогтвортой байдлыг хангах, зэвсэг төчнүүдийн чадвархийг нэмэгдүүлэхэд чухал ачаал өгөлтэй юм аа. 2019 оны 7-р сард Бүгд Найрамд Төсөлтийн Вьетнам Улсын Батлан Хамгаалах Яамны Гадаад Хамтын Ажиллагааны Газрын Дарга Тэсэг Генерал Нигуян Чан Танг Тэргүүтэд төлөөлөгчдийн Монгол улсад хийсэн ажлын үеэр хоёр талын ажлын хэсгийн уулзалтыг зохион байгуулж, яамд хоорондын санамж хүчгийг батлан хамгаалах салбарт хамтран ажиллах тухай Монгол Улсын Засгийн Газар, Бүгд Найрамд Төсөлтийн Вьетнам Улсын Засгийн Газар хоорондын хэлэлцээр болгон төвшин гахиулж байгуулахаар төслийг хэлэлцээд эцсийн байдлаар тогтолцоонд хүрсэн болно. Хэлэлцээрийн зорилго нь хоёр улсын батлан хамгаалах салбарын харилцаа хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлж, хүмүүнлэгийн болон энхийг дэмжих ажиллагаа, цэргийн боловсрол сургалт, батлан хамгаалах хажуу үйлдвэрийг хөгжүүлэх зэрэг тодорхой чиглэлүүдээр хамтран ажиллах эрхцүү үндсийг үрдүүлэхэд орш байгаа юм аа. Батлан хамгаалах салбарт хамтран ажиллах тухай Монгол Улсын Засгийн Газар, Бүгд Найрамд Төсөлтийн Вьетнам Улсын Засгийн Газар хоорондын хэлэлцээр нь олон улсын гэрээний тухай хуулийн 6-гийн 8-1-5 заасны дагуу улсын хурлаар заавал соёрхон батлах гэрээ тул уг асуудлыг Монгол Улсын Засгийн Газрын хурлаанаар хэлэлцүүлж, улсын хурлын аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хорооны урьдчилан зөвшөөрсөн хурлаанаар хэлэлцүүлэн дэмжигдсэн болно. Энэхүү хэлэлцээрийг батлах нь Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын ашиг сонирхлыг хангах, 3-р хүрсийн бодлогыг хэрэгжүүлэх, хоёр орны батлан хамгаалах салбарын хамтын ажиллагааг хөгжүүлэх, эрхцүү үндэс бүрдэх, хамтын ажиллагаа шин төвшөнд хүрэх, бүс нутгийн хэмжээнд цэргийн ихтгэлцэл, харилцан ойлголцлыг бэхжүүлэх, тогтвортой байдлыг хангах, зэвсэг түвшний чадвархийг нэмэгдүүлэхэд чухал ачаал өгөлтэй гэж үзэж байна. Асуудлыг хэлсэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.